Асемен тэр асуудал дээр бас дахиад тодруулахгүй юу? Тэр их одоо хөрөнгө мөнгийг одоо завшуулс зарцуулсан, тэгээ үр дүнгүй гарсан гэдэг мэдээлэлүүд байгаа. Нэлээ олон зочд бодлоо хөнгөлтэй зээл өгсөн. За тэр Асем Виллагийн одоо газар гэх юм бол тусгай хамгаалалттай бүсэд газар нутаг аж ахуй нэгжид өгчдөг, хөнгөлтэй зээл өгчдөг. Одоо тэр газрын хинийх юм бэ? Төрийн тусгай харилцаанд авсан юм уу? Яасан? Дараа нь дахиад өндөр дээд хэмжээний ийм уулзалт болоход улсад одоо тийм хэмжээний одоо газар байгаа мó? Дахиж тийм зочин төлөөлөгчдийг авчих тийм байрлуулах байрсав байгаа юм уу? Тэрийг нэгэнтэй төрөөс хөнгөлтэй зээл авсан бол тэрийг нь төрийн мэдэлд байлгахгаад тэнд оршин суух гэдэг тансаглах гэдэг хүмүүст нь түрээслүүлж хагаад тэгээ дараа нь тийм олон улсын арга хэмжээ болох юм бол байрлуулж болно шүү дээ. Одоо ямар нөхцөл байдал үүсэж байгаа гэх юм бол нэг үлдсэн ганц гайгүй газар өгчдөг тэрүүгээр дайлимдуулаад одоо хинд очисон тэр нь хэний мэдэлт юм? Дахиад ийм арга хэмжээ Монгол улс үргэлж л одоо ийм хүндрэлтэй байна гэж байхгүй шүү дээ. Хөгжин зэвсэглэл олон улсад бас улс тогоон дотроо биш олон улсад одоо Монгол улсаа аваа явуучих лидерүүд бас гарч ирж шин. Тэгэл олон улсын манлайлалыг Монгол улс үзүүлэхэд хаана юугаа зохион байгуулах? Асемтэй холбоотой та тэр гарсан зөрчлүүд ямар шүү шатндаа за 397 тэрбум төгрөний зөрчил нийт гарсан. За энэс 294 төгрөний зөрчлийг хууль хяналтын байгууллага шилжүүлж шалгах ёстойгоо шилжүүлсэн байж байгаа. За энэтэй холбоотой 17 албан тушаалтанд хуулийн хариуц хаосон зүйтэйгэд холбогд албан тушаалтанд шилжүүлсэн байж байгаа хууль хяналт бол. За энэтэй холбоотой таны яриад байгаа тэр дархан цаас газар дээр байж байгаа тэр холбогдлоо материал бас хуулийн байгууллага шилжүүлсэн байж байгаа. Гол нь бол одоо тэр их тэнгэрт баригдсан тэр объект байж байгаа. Тэр их тэнгэрийн аманд дархан цаас газар. За энийг бол байгаль орчны сайд тушаалаар энэ тусгай зөвшөөрлийг газар эзэмшүүлэх хүчингү болгосон байж байгаа. Одоо энэ хуулийн байгууллага хянагдаад явж байгаа.